Баянгар аймгийн Цэцэг даргын 2025 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн А360 дугаар захирамж шилдэг тохичлолттой баг байгууллага болцолт уралдааны хүрээнд Баянхонгор аймгийн ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн хийж хэрэгжүүлсэн ажлуудыг танилцуулж байна. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн амар амгаланг айлтган мэдчилье. За Баянгар аймгийн Баянгар сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургууль 2025-аас 26 оны хичээлийнхаа жилд 4 дахь жилийн жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Манай сургууль нийт 31 бүлгийн 800 гаруй нийт 75 багш ажилчдтайгаар сургууль хүмүүжлийн үйл ажиллагааг зохион байгуулж байна. За манай гадаад хэлний заах аргын нэгдлийн хувьд энэ хичээлийн жилд 3 захим кабинетэд гадаад хэлний хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Захим кабинет тус бүр маань 65-аас 75 инчийн ухаалаг самбартай 15-аас 25 ширхэг таблеттай мөн интернетийн хувьд асуудалгүй бөгөөд холбогдсон ангиуд байгаа. 3-аас 8 дугаар ангид англи хэлний хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж ажиллаж байна. За манай сургуулийн хувьд нийт анги кабинетаа бүгд кабинетэд засвар үйлчилгээ хийж бас өөрийн сургуулийн онцлог брэнд юм өнгө төрхийг бий болгож ангийн засвар үйлчилгээг бол хийж гүйцэтгсэн. За мөн ухаалаг самбар бүхий 4 метрийн самбартай сургуулийн стандартын шаардлага хангасан орчныг бас бид хүн бүрдүүлж ажиллаж байна. Нийт 33 кабинетаас 10 кабинет нь ухаалаг самбараар хангагдсан. За мөн 4 метрийн гүдэг самбараар нийт ангиуд маань бас хамрагдж байна. Одоо нэг 4 кабинет хамрагдахад 100% болохоор байна. За мөн нийт анги кабинетэд бид бүхэн хяналтын камерыг байршуулсан. Энэ нь дуу дүрсний стандартын шаардлага хангасан юм камеруудыг бол бас суйрлуулсан байгаа. За энэ нь болохоор манай сургуулийн мэдээлэл технологийн кабинет. Энэ өөрөө нийт өртөг нь 98 сая төгрөгийн өртөг бүхий ийм захим кабинет байгаа. Сурагчдын одоо хэрэгцээ шаардлагыг бол бүрэн дүүрэн 100% хангаж байгаа. За энэ манай дизайн технологи биеийн тамирын мэргэжлийн зөвлөлөөр байгаа. За энэ өрөөндөө бид өглөө гадар уцтайгаа орж ирээд гадар уцаа тайлаад анги танхимдаа хичээлтийн ордгоо. За хичээлийн бус цагаар бол энэ өрөөндөө бид хурал зөвлөгөө одоо тэнхимийнхаа хурал зөвлөгөө гэдэг ч юм уу хичээлийн бэлтгэл ийм зүйлүүдийг ашигладаг мэргэжлийн зөвлөлөөр байгаа. Энэ болохоор манай сургуулийн 3 давхар. За энд болохоор ингээд сурагчид гутлаан тайлаад энэ дээр гутлаан тайлж гарна. За хичээлээ хийх, ном унших, амрах ийм бас ногоон орчныг бүрдүүлж ажилласан. За энэ манай сарын ажлын төлөвлөгөө байгаа. За бид энэ сарын ажлын төлөвлөгөө болохоор тогтмол ажлын төлөвлөгөө буюу сарын ажлын төлөвлөгөөг сургуулийн менежмент төслийн хүрээнд хийсэн байгаа. За тэгээ энэ тогтмол ажлынхаа төлөвлөгөөнөөс сарынхаа ажлын төлөвлөгөө хийдэг. Манай энэ ажлын одоо яг онцлог нь болохоор нөгөө дахин ашиглах боломжтой ийм онцлог тэгээ бусад сургуулиудад бас туршлага олгож түгээсэн байгаа. За манай сургууль нь Монгол Улсын гавьяа тогш, Монгол Улсын их хурлын гишүүн, гал удрах гишийн Шинэ Монгол төрийн бас байгууллагаас ерөнхий боловсролын сургуулиудын менежментийг сайжруулах төсөл хөтөлбөрт 2 жил дараалан амжилттай хэрэгжүүлсэн. Тэгээд энд бол багш бол ирээдүйг чиглүүлэгч луужим гээд за манай сургуулийн онцлог бол үеийн багаар ажилладаг. Энэ үеийн багтай холбоотой танилцуулга, ажлын төлөвлөгөө, тайлан мэдээ гэдэг бүх зүйлүүдийг QR кодоор коджуулаад ингээд гаргасан ийм хэсэг байна. За одоо бүгдээрээ манай урлагийн зал руу орцгоё. За энд манай уралдаан тэмцээнд оролцсон хүүхэд багчууд зураг авах болдог юм орчин байна. За манай сургууль нь Баянгар аймгийнхаа хэмжээнд ерөнхий боловсролын сургуулиудын дунд бас жишг болох үз урлагийн заалыг бол бас бий болгож чадсанараа бид бүхний нэг томоохон амжилт юм аа. За манай сургууль энэ урлаг заал техник тоног төхөөрөмжийн хувьд бол 100% өндөр хүчин чадалтай техник тоног төхөөрөмжөөр хангагдсан, интернет орчин хангагдсан. За тайзны хөшиг автомат гих мэтлэнгээр суудал гих мэтлэн одоо сурагчдын болоод багш ажилчдын өнөөгийн одоо нэн хэрэгцээтэй ба шаардлагуудыг бол 100% хангаж байгаа. Манай сургууль нь сурагчдын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилготой бүжгийн дагуулan хичээлүүлдэг. Энэ маань сурагчдад
бие бялтрын болон урлагийн гоо зүг олгодог байгаа. Сурагчид маань аймагаас зарласан уралдаан тэмцээнүүдэд жил бүр дараалан амжилттай оролцож явж байна. За тэгээд сурагчдын маань амжилт гаргах орчин нөхцөлийг сургуулийн маань захиргаа бүрэн боломжоор хангаж өгсөн манай сурагчид урлаг зааландаа үргэлж сэтгэл хангалуун бэлтгэл сургалтаа хийдэг байгаа. За манай сургуулийн эрхэм зорилго бол чанартай сургалтаар эрдэм мэдлэгтэй, эрүүл чирэг, эерэг хандлагатай Монгол дархлаад хүнлэг иргэнийг бид бэлтгэнэ гэсэн эрхэм зорилгыг дэвшүүлсэн. За манай сургуулийн алсын харааны эрдэм мэдлэгтэй, итгэл төгс, бүтээлчээр сэтгэдэг, эрүүл чирэг, хүнлэг иргэнийг төлөвшүүлнэ гэж тодорхойлсон байгаа. За бүгдээрээ манай багшийн хөгжлийн төв рүү орж бас танилцъя. За энд болохоор зэрэг ёс зүйн зөвлөлийн самбар, үйлдвэрчний эвлэл, за төсөв санхүүтэй холбоотой самбарууд бас байршсан байна. За манай багшийн хөгжлийн өрөөндөө бид бүхэн их эзэн богд Чингис хааныхаа иш хүргийг бас хүндэтгэн залсан байна. За мөн сургуулийнхаа түүх болгож одоо энэ тодорхой хэмжээний 1 дахь жил, 2 дахь хичээлийн жилүүд за бас одоо төсөлд хамрагдчихсэн аялал зугаалгын ингээд зураг үргүүдийг бид нар бас байршуулсан байгаа. Тэгээд манай сургуулийн багш нарын хувьд бол судлагдхууны багш бус хүний багш байя гэдэг ийм өрөөтэй ажилладаг байгаа. Энд болохоор зэрэг манай биеийн тамирын багш Батцаяа багшийн хувьд үндэсний одоо спорт болох шагаан харваа спортыг хүүхдүүдийн дунд одоо хичээлүүлж эхлэхээр бас энэ шагаан харвааны зурхайг сургуультай хандвилж бас бий болгож өгсөн байгаа. За манай сургуулийн эцэгийнхээ дэмжлэгтэйгээр ийм ангиудтай локерыг бий болгосон байгаа. Локер бий болгосноор сурагчдын цүнхний жингийн хэмжээ багасч сурагчдын өсөлт хөгжилд нь маш сайн эергээр нөлөөсөн арга хэмжээ болсон байгаа. Манай сургуулийн 1-5 дугаар ангийн эдүүдэнд цахим кабинет нь 15 чүрэн бүк, 15 таблеттэй арга хичээллэж байгаа. Тус ангийн ширээ сандлыг багш ажилтнуудын нөөц бололцоогоор хийж гүйцэтгсэн. За энэ хэсэг бол манай сургуулийн сурагчдын бие даан сурах орчныг бүрдүүлж өгсөн хэсэг байгаа. Үүнд хүүхдүүд бие даан хичээлээ хийх боломжтой байгаа. За манай сургуулийн одоо цайны газрын хувьд бол 1-5 дугаар ангийн бага насны хүүхдийг хооллох зорилготойгоор одоо 51 гэр бүл хүүхдийг дэмжих сангаас одоо ширээ сандлыг одоо биднэрт одоо гүн цуслаа үзүүлсэн байгаа. За галтгооны хувьд болохоор өдийн хоолнд олгоход галтгооны тоног төхөөрөмж бол одоо 100% хангагдсан байгаа. Төв нийгмийн ухааны кабинетийн хувьд өөрийн санаалчлахаараа сурагчдын сурах аятуутай орчныг бүрдүүлэхийн тулд их эзэн Чингис хааны шүргийг залсан байна. Мөн одоо хүннэг үеийн хадаас эхлүүлээд 1911 оны хүртэл хаадуудыг их эзэн Чингис хааны шүргийнхаа доор нь намын санд байрлуулах ажиллахаар бэлтгэж байна. За мөн энэ аймгийн уралдаантай холбоотойгоор манай сургууль номын сангаан дахин шинчилж одоо засвар үйлчилгээг хийж үйл ажиллагааг нь эхлүүлэхээр бэлтгэж байна. Одоо эхнээсээ ширээ сандал гээд техник тоног төхөөрөмжүүд маань захиалаад ачигдаад бас ирсэн байна. Миний хувьд 2024 онд Япон улсад туршлага судлахаар явсан. За ингэхдээ Япон улсын сургуулиуд маань сургуулиас руугаа ороод үүднээс эхлээд тавчиг өмсөж гутлаан тайлж ордог ийм соёлыг бас хэвшүүлсэн байсан. За энийг бол сургууль дээр нь бас ажил хэрэг болгоод номын сандаа орохдоо манай хүүхдүүд энд гутлаа хийж тавиад эндээс тавчиг өмсөөд тэгээд номын сан руугаа ордог ийм зохион байгуулалтыг бас хийж ажиллаж байгаа. Энэ нь хүүхдийн эрүүл мэнд, за бие одоо амрах, за дээрэс нь ариун цэврийн одоо шаардлага гэдэг ч юм уу ингээд бүх зүйлийг хангахад бол их чухал үүрэг оролтой гэж үзсэн. Энэ бол манай номын сангийн уншлагын танхим энд байрлана. За энэ цаадлын хэсэг төв төгжлийн төв байрлах. За дээрэс нь энд болохоор номын фондны өрөө байрлана. За бид нар ингээд бидалтын 7 хоногийн хугацаанд бас хүүхдүүд сурагчид маань танхимаар хичээлэг байгаа цаг хугацааг ашиглаад яг өнөөдрийн байдлаар бас засвар үйлчилгээ маань дуусаад цэвэрлэгээ үйлчилгээгөөрөө орж байна. Тэгээд дараа ирэхэд бол энэ гоё 5 тухтай орчин нөхцөл бүрдсэн байна гэдэгт бол итгэлтэй байна. Хаягл хог сэтгүүл бүтээл гэсэн тийм эко клубийн хаягл хог материалыг ашиглаад одоо нийгэмд хэрэгтэй бүтээл хийх тийм
тэмцээн зориулж хийсэн. За ер нь бол ингээд сургуультай хогоо ангилаад хаяад сурчих юм бол бас байгаль орчинд экологт ээлтэй гэдэг үүднээс юм дандаа хаягдл материал цуглуулж энэ одоо ихэд нөгөө сургуульд ирсэн Макс Абын хайрцаг байгаа. Энийг яг хаягч яхад нь аваад сурагчтайгаа хамжаад ингээд ийм бүтээл хийсэн. За энэ дотор талын араам нь бол бат бөх байдлаасаа бодоод энэ ангийн арталтын юм шкаф хийжсэн. Тэрнээс илүү гарсан материалаар ингээд DSP хавтангаар араам зангидаад за энэ дотор талдаа бас юм 3 тустай хайрцагтай хогийн хайрцагтаа хогийн уутаа хийгээд одоо энэ лүүхэд дан цаасаа хийгээд энэ лүү дан хуунцраа хийгээд энэ лүү бусад хог материалаа хийчихлээр ингээд нөгөө ангид бас нөгөө хог хаягдл нууш ингээд байгаад байхгүй коридор тавтраад хүүхдүүд эндээ хогоо хийждэг ийм бүтээл хийсэн сурагчтайгаа нийлээд. За манай сургууль нь давхар бүртээ 2 ус цэвэршүүлэгчтэй сурагчтай ус уух таатай орчин бүрдсэн байгаа. Энэхүү цэвэр ус төвийн цэвэр бохирын шугамтайгаа холбогдчихсон 6 сар тутам 3 сар тутамдаа ус цэвэршүүлэх фильтрүүдийг ингээд солиулдаг байгаа. Одоо бүгдээрээ манай сургуулийн спорт зал руу орцгоё. За спорт заланда бид өхөн энэ саксны шийд мөн волейболын одоо шон гих мэтлэн бүх зүйлийг өөрсдийн гараар хийж гүйцэтгсэн мөн одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн хувцас солих өрөөний тогтчлтыг бол өөрсдөө багш ажилчдынхаа нөөц хүчээр одоо хийж гүйцэтгсэн байгаа. Ингээ манай сургуулийн спорт зал нь бас модон шалтгаараа бусад залуудаас давуу талтай болдог ийм зал байна. За энд бол сакс волейбол гэд сонгон секс дугуйлангууд бас хичээлийн бус цагаар бол тогтмол хичээлж байгаа. За манай зал орчмын тогтчлтыг орчин нөхцөлтэй нь уялдуулаад манай биеийн тамирын багш нар маань өөрсдийн одоо хөрөнгө боломжийг одоо гаргаж орчин нөхцөлөө тогтчулсан байгаа. За энэ бол манай сургуулийн бахархлын одоо булан та хэсэг байна. За хамгийн сүүлд манай биеийн тамирын одоо багш нарын баярын тэмцээн уралдаанд эмэгтэй баг тамирчид маань аврагт одоо алтан медалийн эзэд болсон байна. За өнгөрсөн хичээлийн жилд зохион байгуулагдсан төрөлцсөн хичээлүүдийн олимпиадад бас манай нийт багш сурагчид маань амжилт гаргаж байна. Ер нь нийт сурагчид, багш ажилчид маань оролцсон уралдаан тэмцээнүүдтэй олон амжилтуудыг бас гаргаж байгаа. За хамгийн сүүлд манай ахлах тогооч, хот сүрэн тогоочдын улсын аваргын тэмцээнд амжилтаа оролцож хүрэл медалийн болцлыг хангаж ирсэн байгаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар Тэрв мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын 5 дугаар сургууль шинээр одоо хийсэн ойн зурваст 2025 оны 5 сард бас 400 гаруй улиасыг ангаас авч тарьж ургуулсан. За ингээд зуны туршид бид бүхэн бас амралттай байгаа хийдэж 14 хоногт нэг удаа одоо сэнэг услахаануудыг хийсний хүчинд нийт тарьж ургуулсан моднуудын маань 90 гаруй хувь нь бол ургасан ийм амжилттай байна. За аймгийн болцолт уралдаантай холбоотойгоор сургуулийнхаа гадна болон дотор хаягийг бас шинжилэн хийж гүйцэтгсэн байна. За манай сургуулийн хувьд аймгийнхаа байгууллагууд энэ дунд анхдагч нь болж ялгаатай хэрэгцээтэй иргэдэд зориулсан авч зогсоолыг сургуулийнхаа авч зогсоолд хийж өгснөөр бас нэг онцлог байгаа. За ер нь бол өмнө нь одоо төрийн болон хувийн хвшлийн байгууллагуудын гадна ийм тэмдэглэгээ бүхий зогсоолоод байхгүй байдаг байсан бол манай сургууль хийж бас сургуулийнхаа пэйж хуудасаар дамжуулж төрийн болон хувийн хвшлийн байгууллагуудад уриалга хүргэх гаргасны хүрээнд бас тодорхой хэмжээний байгууллага аж ахуйн нэгжүүд маань бас ийм зогсоолыг хийгээд байгаа. За манай сургууль 50-ны гэр бүл хүүхдийг дэмжих сан, өрхийн тариалан бизнес хөгжил төрийн бус байгууллагатай хамтарч сургуулийнхаа хашаанд 3 улирлын хүлэмж болон 20 тонны зойрыг мөн хийж гүйцэтгсэн. За эдгээр нь бол бас сурагчдын байгаль ухааны одоо хичээлүүд дээр дадлага ажиллаа хийх ийм орчин нөхцөл болдгоор бас их давуу тал болж байгаа. Хашаан дотроо нийт 8-9 нэр төрлийн 1000 гаруй модыг бас тарьж ургуулж байна. За хашаан дотроо бас ногоон хашлага байдлаар зарим нэг моднуудыг тарьсан бол бас гоёлын моднуудыг тарьж ургуулж байна. За өнгөрсөн хавар бид нар уралдаан зарлсны дараа сургуулийнхаа тойрсон нийт гашааг
2 сая гаруй төгрөгийн өртгөөр нийт багш ажилчтайгаа хүчээр бас будаж өнгө үзэмжийг сайжруулж ажилласан байна. Манай сургууль анх ашиглалтанд өгтөө гадна тоглоомын талбай зэрэг тохиолдлууд бол төсөв цугдаагүй гэдгээр хийгдэг улсын гомс хүлээж авсан байдаг. За ингээд бид хүн бас өөрсдөө нөөц боломжийг ашиглаж материалыг авч загас болиолын талбай төрнөөх зэргийг бол хийж гүйцэтгсэн байгаа. Энд бол бас жилийн 4 улиралд нээлттэй байж энэ авийн хүмүүс бас тоглох ийм орчин нөхцөл бол бүрдэж өгд юм аа. Ажил цуглаад манай хамт олон хогийн цэгийн бас тодорхой хэмжээнд байрлалыг өөрчилж, за мөн суур хэсэгтэй болгож, за мөн хог тээврийн одоо ажилчид маань ачхад хялбар болох үүднээс доотлын цемэрлэх зэрэг ийм ажлуудыг манай захиргаа аж ахуйн ажилчид хийж гүйцэтгсэн. За мөн эко клубын сурагчдын маань одоо байгаль орчиндөө бидний үзүүлж буй сөрөг нөлөө хог аядлын талаар судалгаанууд дээр сургуулиас хамгийн их гардаг хог аядлыг бас шийдвэрлэх энэ зорилгоор ус ундааны сав их гардаг. Энийг шийдвэрлэх Английн ялгаа хогийн сав хэрэгтэй байна гэдэг утгаар бас энэ хогийн савыг бол бид хүн шинээр хийж гүйцэтгсэн байна. Мөн одоо манай сургууль дотор 100% камердсан. За мөн гадна талаасаа 4 камераар гадна талаа бүрэн 4 камерын хяналтаар бас хянах ажлыг бол хийж байна. Мөн одоо бид хүн гадна талдаа дугуйн зогсоолыг өөрсдөө хийж гүйцэтгсэн. За дээрээс нь Баянгар аймгийн хонгорын дугуйчдын одоо холбооноос энэ дугуйн зогсоолыг бас бид хүнд хандиулсан байгаа. За ингээд Баянгар аймгийн отгон сургууль, ерөнхий боловсролын 5 дугаар сургууль маань 4 дахь жилийн жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа хэдий ч орчин нөхцөлийн хувьд бол бас нэлээдгүй ийм сайхан орчин нөхцөлийг бүрдүүлж чадсан. Энэ бүх үйл ажиллагаанд аймаг орон нутгийн удирдлагууд бидний үйл ажиллагааг дэмжиж хамтарч ажилладаг эцэг их асран хамгаалагчид, эцэг эхийн зөвлөлийн гишүүд, за хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүд, байгууллагууд, хувь хүн, иргэд гээд бүхэл хүмүүстэй сургуулийн захиргааны нэрийн өмнөөс болон нийт сурагчдын нэрийн өмнөөс талархал илэрхийлье.